Чи одоо хамгийн гол нь оюун эрдэнэ засгийн газар буюу бидний ажиллаж байгаа засгийн газарт бол 3 намын мөрийн хөтлөөр одоо засгийн газрын мөрийн хөтлөөр, үйл ажиллагааны хөтлөөр бол батлагдсан. Тэгээ энд одоо энэ орон сууц, барилгын асуудлууд, за мөн хот байгуулалтын асуудлууд бол нэлээд өргөн одоо баац суурийг бол одоо эзэлж байгаа. Тийм учраас хамгийн гол нь таны засгийн газрын үед энэ хүч маань саарахгүйгээр 28 он гэхэд одоо 150 мянган айлын орон сууц, түн дотор амны орон сууцыг ипотекийн зээлд хамруулах, за мөн одоо суманд амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар, аймагт амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар, хотод амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар ижил болох юм бол эхнүүд л зогсож, Улаанбаатарын одоо төвлөрөл буурч, за мөн одоо дагуул хот болон орон нутгтаа амьдрах ийм боломж бүрдэх юм бол өнөөдрийн одоо Монгол улсын Улаанбаатар хотод бухимдал бол бүрэн одоо арилах юм аа л гэсэн.